За Юта. Юта хаалгаруу цогсон. Яа, Юта цогтлыг. Юта хийлээ. За энэ үйлдэлт бол Хаус эрчмийн оруулж байгаа голуудын дийлэнх хувийг энэ 19 дугаартай тоглогч. Рико. Ой дамжуулалт гаргаж өгсөн Батбилгүн. Хөдлөн дамжуултыг өгсөн. Гол! Цайга тогтлоо дооны арцаа хаос шиг клуб тэргүүлээд эхэллээ. Гол ийзи Мишима Юта Япоси тогтлогч. За үнхээр гоё тоглооны хөлбөр явлаа сая. Агуур гоё дамжуултыг нь Батбилгүнд гаргаж өгөөд Батбилгүн хөдлөн дамжуултыг өгсөн. Хаалгач ус урагшаа тусгаа гаргаад ирсэн байсан гэхэ суусуул хаалганд мөргөж тоглолтын тооны арцаг хаос эрчим дэргүүлээд эхэллээ. Гоё тоглооны хөлбөр явлоо. Эрш Улаанбаатар одоо дотлох шаардлагатай. Скор. Скорын дамжуулалт дараахан болсон. За зүрөөсөрөө тоглохоо Нита гой дамжуултыг гаргаж өгсөн. Гэхдээ сайхан шууд урагш агач өгч байна. Одоогор бид нөхөн нэг л голыг үзээд байгаа. За болтолсон да. Баруун зүгт хаалгач эсрэг гарч ирээд за сайхан шууд уунгаасан шүүгч торгуулийн цохилтыг заачээ. За тогтоон байхад хөдлөн байгаа бол таа аргагүй. Сайхан шуулуун. За ингээд цогт учрын талаар хоёр гол алчлаа да энэ бол. За сайхан шуулуун бол тэгэл энэ шууд л урагшаа гарлаа.